Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Уран зохиолын ном дэвтэр үзгээ бэлдээд цэнхэр дэлгэцийнхаа өмнө суугаарай. Сурах бичгийнхээ 94-р талыг нээгээрэй хүүхдүүд ээ. За багш нь гэрийн даалгаварт Дэмбэгийн мэгмар Үер туужийг бүрэн ихээр нь уншаарай гэж даалгавар өгсөн. Бидний сурах бичгээр уг туужийн маань хэсгээс байгаа. Яагаад заавал бүрэн ихээр нь унших гэж байна уу гэхээр бид нар бүрэн ихээр нь уншсан цагтл бүрэн мэдрэмж бүрэн ойлголт, бүрэн ухаарлыг олж авд юм шиг хүүхдүүд ээ. Иймээс хүүхдүүд та нар зохиол бүтээлийг бүрэн ихээр нь уншиж байгаарай. За зохиолын маань дөрүүд. За гол дүр болох дэнзэн өвгний дүр. Дэнзэн өвгний дүртэй шууд хамаарал бүхий насаараа амьдралаа холбож буй эмгний дүр. Долгор эмг. За мөн дэнзэн өвгний дүрийг тодорхойлоход нөлөө үзүүлж буй жирэмсэн бүсгүй залуу оюутны төр залуу осууд дэнзэн өвгөн гэж хин юм бэ гэдгийг тодорхойлоход голлох үр гүйцэтгэж байгаа дөргийн төр харилцан бие биенээсээ шалтгаалж бие биенийхээ дүрийг тодруулж байгаа. За мөн саяхан төрсөн нэлх хүүхдийн төр зохиолын маань гол утга санаанд хүч үзүүлж буй дүр болвол нялх хүүхдийн дүр. За дөрөвдөө дэвтэр дээрээ тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. Одоо хүүхдүүдээ дэнзэн өвгний хийсэн үүлийг төвөрлөн бичээ. За багшин жишээ болгоод үүлүүдийг энэ дээр бичсэн байгаа. Үүнээс ч олон үүл байгаа шүү хүүхдүүдээ. Багшаасаа олон үйл төвөрлөн бичсэн хүүхэд бол маш сайн байна. За багшийнхэн төвөрлсөн дэнзэн өвгний үйлүүд. Усны төвшин хэмцсэн. Доргийн амийг аварсан. Зохиол дээр мань өгүүлсэн байгаа тийм ээ. Дорог болвол айлын үер урссан олзны төлөө явж байгаа живж хөх шахтана. Дэнзэн өвгөн амийн авсан баг. За мөн зовж зүдэрсэн залуу хосуудад тусалж байна. Туслахгүй байх боломж байсан тийм ээ. Гэтэл хүний төлөө өөрийгөө үл хайрлан тусалж байна. За шүд зүүн сэлүрдсэн. Завэ. За мөн завьныхаа сэлүрийг ганц гараараа ээлжлэн татсан. Гарныхан шөрмөс татчихад тийм ээ. Шодон буурал гизгнээсээ тастан залуу өгсөн. Дэнж дээрх айлуудаас унаа хөсөг олж ирэхээр завнаасаа өсрөн бууж. Энэ бүх үүлүүдийг хиний төлөө хийсэн бэ хүүхдүүд ээ? Бусдын сайн сайхны төлөө л хийч. За үүлүүдээ бүгдээрээ тэмдэг дээр бичээрэй. Үнээс олон үүл байгаа шүү хүүхдүүд ээ. Дэнзэн өвгний бодол. За энэхүү бодол дээр жишин харьцуулт хийсэн байгаа хүүхдүүдээ. Юуг юутаа жишин харьцуулсан байна уу гэдгийг унших явцдаа сайн тунгаан бодоорой. Энэхүү жирэмсэн ихнэртэй хичнээн хайртай нь билээхнээ нүдэнд нь ил байна шүү дээ. Усанд осолддог юмаа гэхэд хамт живхээс юунд буцах вүлээ. Хайр сэтгэл гэдэг ийм л байдаг юм. Би ч гэсэн тэр үед долгортой яг л үн шиг хайртай байгаагүй гэж үү. За ингээд завин дээр суугаа явж байгаа халамжтай хоёр залуу хосыг хараад өөрийнхөө залуу насыг дурсчин. Дурсан бодсон. Залуусын хайрыг өөрсдийн хайртай жишин бодож байна хүмүүст. За энэ бол жишин харьцуулалт. За дараагийн хэсэг. Хүрхрээгийн эргүүлэгт оруулангаа дүүрсэн хэрэг гэж шийдээд самба зориг гарган гуй онгоцоо хүмэртэл хөтөлж явсан морж тургн завхчиж бид ч нүд ирэмхийн зур усанд живэн цацаж агаард буундуу тасхийн сонсдож билээ. Би уснаас хөөрн дээш гарахад хэд хэдэн толгой шовлцон цохолцоход нь долгорыгоо олж шүүрэн сэлсээр уснаас гарахад
хөөрхийн минь ухаан алдсан байж билээ. Тэгээд л бид хоёр тэр чигээрээ дөрвж хойтон хаврын гамин тонсны дараа нутагтаа ирсэндээ. За энэ хэсэгтэр Дэнзэн өвгөн гамингийн гараас долгорыг хайртай бүсгүйгээ хэрхэн аварч байгаа тухайга бодож байна хөөдтэй. За мөн долгор маань залуудаа намрын цагт хадсан өвсөө завэр зөөж явахад яг л энэ бүсгүй шиг замны хүндэл налаад зүүрмэглэж явдагсан. Тэр үед долгор миний эр зоригт итгэж миний хүч чадал найцнаас л тэгж явдаг байсан. Одоо ч гэсэндэ барагтай хүн бол ингэж үрийн усан дунд зүүрмэглэхгүй шүү. Амтанд ингэж итгэхээс илүү жаргал хаан байх билээ гэж өвгөн баярлан бодоод инээмсэглэж байгаа. Тэгэхээр энэ хэсгээс хүн итгэнэ гэдэг бол гайхамшигтай зүйл. Хүний итгэлийг даанаа гэдэг бол асар их хариуцлага үн цэнтэй зүйл юм байна хүүдтэй. Би одоо гурван хүний амийг дааж явна шүү. Хүн гэдэг чинь ингэхэл гэж чухам ингэхэл гэж амд явдаг юм байна гэж бодож байгаа. За энэ хэсэгтэр өөрийнх нь амьдралын утга учрын бас нэгэн хэсэг тийм ээ хүнд тус болохын сан. Яаж игээд үрдээ усны цаана гаргахын сан гэдэг хүсэл байна. За энэ хүү Дэнзэн өвгний бодол өнгөрсөн одоо цагийн хооронд нь харьцуулсан жишээ харьцуулсан байна. За мөн амьдралын зорилго утга учрын тухай бас бодсон байна. Тийм ээ хүүхдүүд ээ. За дараагийн даалгавар. Дэнзэн өвгөн дөрөг 2-4-ийг дүрийн тодорхойлтыг хэрхэн гаргасан байна вэ? Цохиолын хэсгээр батлаарай. За бүгдээрээ батлая. Дүрийн шууд тодорхойлолт, шууд бус тодорхойлолт гэж байдаг хөөхтүүдтэй тийм ээ. За шууд бус тодорхойлолт гэдэг бол тухайн дүрийн үг үйлдэл бодлоос нь дүрийг дүртэй нь харьцуулж тодорхойлдог. За шууд тодорхойлолт гэдэг бол цохиолж тухайн дүрийг тодорхойлж бичсэн тэр хэсгийг хэлж байгаа. Жишээлбэл үер туужид маань гадаад дүр байдлыг цохиолч бол шууд тодорхойлсон байгаа. За жишээ. Өвгний аргаш ягж исэн хөх ирвэн он удаан жил илэгдэж усанд байн байн бамбаатлаа хөөж наранд яхаршин хатаж хөв хөх болсон завны ирвэтэй нэн төстэй ажээ гэж үүний гадаад байдлыг шууд тодорхойлсон байна. За энэ хэсгээр бол дүрийг хооронд нь харьцуулсан үг үйлдэл бодол санаа үйл хэрэгээр нь. За Дэнзэн өвгөн дөргийг бодож байгаа. Чи ер нь үерт автсан айлын авдар савны олзонд гэлдэрч яваагаас зайлахгүй дэгэ. Бас тэрнийгэ нуух санаатай. Хизээ танах тийм авдартай байлаа. Дэнзэн өвгөн бодож байна. За гэтэл дөрг муу зүнэг толгой чи. Ус нэм хийхч үзэх гэж ирээгүй байхаа гэж бодсон. За хинийхэн бодол ор үндэстэй вэ? Цохиолын үг хэлэхээр хүүхдүүдэд батлаарай. За дөргийг мордоод явахтан Дэнзэн өвгөн бодож байгаа. Дэнзэн өвгөн дөргийн хойноос харж хүн гэдэг мөн саруулхан дотортой амтан юм да. Чи уржинэн жил намайг энд байгаагүй бол үдид олц хайж явах нь байтугай орчлонгийн тоос хөдөлгөж чадахгүйгээр сэлэнгээжийн ёроолд живх байсан байхаа. За үнэхээр уржин жил нь бол дөрг үерт урсж байгаа айлын олдсон чүмж яваад живж өгөхийн даваан дээр Дэнзэн өвгөн аварсан байдаг. За энэ дээр нэг
Багш нь тодруулсан хэсэг байна тийм ээ. Саруулхан доктортой. Саруулхан доктортой гэдэг яагаад багш нь тодруулч юу? За мөн дүүгээ төрөх гэж ам наан там цаан байхад үер дурссан амтэн хүний юмны олц хайж явдаг мөнч сайхан сэтгэлтэй ахаа гэж бодхоос уур нь хүрнэ. За энэ дээр багш нь сайхан сэтгэлтэй ахаа гэдгийг бас тодруулсан байна. Яагаад тодруулсан юм бол? За зохиолын энэ хоёр хэсгээс аваад үзэх юм бол дэнзэн өвний бодол үндслэлтэй байна хүүхдүүдээ. Сурагч та бүхэн альва зүйлийг ор үндслэлтэй их сурвалжтай баримт нотлохотой ярьж бичиж сураараа хүүхдүүдээ. За дөрг саруулхан доктортой хүмүүн нөө хүүхдүүдээ. За мөн дөрг сайхан сэтгэлтэй хүмүүн үү? Их зүйлэн бодё. Үгүй шүү дээ, тийм ээ хүүхдүүд ээ. Энэ бол юугөөдл. Бодит байдлыг эсрэгээр нь үзүүлэх аргыг юугөөдл гэж. Бодит байдлыг эсрэгээр нь бичих энэ хүү аргыг юугөөдл гэж. За, дэнзэн өвгөн дөрг хорийн үйл хэргийг дэнсэлж үзэх юм бол иймэрхүү байдалтай харагдах байхаа гэж багш нь бодож байна. За, дэнзэн өвгний дүрийг тодруулахад, дэнзэн өвгөн гэж яг ямар дүр юм бэ гэдгийг тодруулахад дөргийн дүр бол маш их чухал нөлөөтэй дүр. За, дөргийг багш нь энд тодорхойлсон байна. За, багшаасаа өөр олон үгээр тодорхойлсон байж болно хүүхдүүдээ. Тэгэх юм бол маш сайн байна. За, дөрг олц хайдаг, амиа бодсон, нөхцөл байдлыг овжин ашигладаг, хүн чанар муутай, хүний тусыг хүсэр хайдаг. За, сурагч та бүхэн дөргийн дүрийг тодорхойлоорой. Багштайгаа заавал ижлэхэн байдлаар тодорхойлох албагүй. Багшаасаа өөр олон үгээр тодорхойлсон байж болно. Тэгэх юм бол маш мундаг байна. Сайн байна. За, сурагчдаа дүүгээ төрөх гэж амь наан там цаан байхад үер дурссан амтэн хүний юмны олц хайж явдаг мөнч сайхан сэтгэлтэй ахаа гэж бодхоос уур хүрнэ. Дэнзэн өвгөн уур хурч байгаа тийм ээ. Үер дурсан явж байгаа авдрыг хараад дөргийг бодоод уур нь хурч байгаа. За, дөргийн энэ хүү үйлдэл дээрх тодорхойлтыг алиг нь батлж ийнө хүүхдүүд ээ. За, бодё. Дөргийн энэ хүү үйлдэл дээрх энэ хүү тодорхойлтуудын алиг нь баталж байна. За, хэрэгцүүлэн бодороо. Өөр та нарын тодорхойлсон тодорхойлтыгч мөн адил баталж байж болно шүү хүүхдүүд. За, багшийнхын бодлоор олц хайдаг энэ хүү тодорхойлтыг баталж байна. Чон борооноор гихчээр үер ус болчихсон байхад айлын ид хөрөнгөнд шунж явж байна. За, мөн амиа бодчихно. Бусдыг бодохгүй байна, тийм ээ. Дүүн бие давхар өнөө маргаашгүй амарчих гээд явж байхад дүүгээ бодлогүй олзны араас явж шүү дээ хүүхдүүд. За, мөн нөхцөл байдлыг овжин ашигладаг. Энэ тодорхойлтыг бас баталж байна, тийм ээ. Хаан хизээ яах ёстой вэ? Яаж ашиг хонжоо олох вэ гэдгийг сайн мэдж байна, овжин ашиглаж байна. За, хүн чанар муутай гэдэг тодорхойлтыг бас баталж болно. Хүн чанар муутай. Зөвхөн амин хуваал хичээж. За, хүний тусыг хөксөр хайдаг.
Динзэн өвгөн айн насыг нь аварсан. Гэтэл хариу үзүүлэхгүй байна, тийм ээ? За хүүхдүүдээ тэмдэг дээрээ тэмдэглэж аваарай. За одоо эмгний хийсэн үйлийг шинжлэх хүүхдүүдээ. Эмгний хийсэн үйл. Жирэмсэн бүсгүүд ширдэг гудас дэвсэж өгсөн. Нүдсэн борцоор шүл хийж өгсөн. Борцоор яагаад нүдсэн борц? Тэ? Нэрлэгдэхгүй яг л байгаагаараа байдаг. Хүнд юу байна түүгээрэл хүнийг дайр чаддаг. Сэлэн ээж минь зүдэрсэн хүүхдүүдийг муу өвгнийг минь эсэн минь гаталгаж хайрлгаж амандаа буутнаа сүү цацсан өргөсөн. Хүний төлөө гэсэн сэтгэл байна тийм ээ, тийм ээ? Хүний төлөө. Байгаагаараа байдаг. Юу байна түүгээрээ хүнийг дайлж цайлж чаддаг. Хүнийг хайрлж. За эмгний хэлсэн үг дэвл. Өвгөө чи майхандаа ороч зовж зүдэрсэн хоёр хүүхэд ирээд чамааг хүлээж байна. Хүн туслахынсэн гэсэн сэтгэл энэ бас мэдрэгдэж шүү дээ хүүхдүүд тийм ээ. Өвгнөө шавдуулсан байна тийм ээ. Хурдлаараа гэсэн үг гэсэн та. Өвгөө үер намдтал нааша ирэх гэж битгий яраараа. За ингээд эртхэн хөдөлтөө салхил битгий гараасаа. Өвгөндөө болон хоёр залуу хост анхаарал тавьж байна. Гарал халамж тавьж байна. Иш хүмүн хэрэггүй. Бидний ингэж байхыг өвгөн маань харуул бүр сүйд болно. Та нар аргагүй. Манай өвгний занг мэдхгүй. Би цаанд өвгөн маань балга тагш юмд дуртай ийм л хоёр хөгшөндөө. Хүмүн өвгөнд мөнгө төгөрөг өгч зэв үг нь хүргэв. За тэр өвгөн болвол хүнд хоёргүй сэтгэлээр тусалдаг. Хүнээс хариу шан харамж хүсдэггүй. Өвгнөө 13 шигэ мэддэг хүний хувьд энэ үгээр өвгнөө өвгнийхөө зан чанарыг бас тодорхойлж штэ хүүхдүүд. Гол дүрх дүр болох дэнзэн өвгнийхөө дүрийг дүгнээ. За зохиолын эхэнд гүн хатан хавцал бүхий үрчлээ суусан цэнхэр улсын дээгүр цохож байгаа өглөөний нар улаан хүрээ татаж. За өглөөний нар мандж байгаа. Зуны нар ямар нэгэн юмд хорогдсон шиг аажуухан шингэн шингэсээр өглөөний мандах нарнаас жаргах наран хүртэл нэг өдрийн наран доор дэнзэн өвгний нэг насны амьдралыг харуулсан юм. Өөрөөр хэлбэл нэг өдрийн наран доор дэнзэн өвгний нэг насны нар нь гэрэлтсэн юм. Бусдыг хайрлах их хайр, өөртөө болон бусдад итгэх итгэл, амьдралын утга учир, сэтгэлийн их хүч, амьдралыг таньж мэдсэн ухаарл. Энэ бүхэн нь насных нь нэг амьдралынх нь нар болон гэрэлтсэн маа хүүхдүүдээ. Оршихуун ам, үнэт ам болох үр хойчоо хайрлан өөрийн халуун амиа дэвсэж өгсөн дүр юм аа. Гэртэ залуу оюутны бодол, залуу оюутны хийсэн үүлийг өнөөдрийн хичээлтэйгээ адилхан эргэцүүлэн бодоод төвөрлөн бичээрэй хүүхдүүдээ. Гэхдээ зохиолын үг хэллэгээр байхаас гадна баримт нотлогоотой байх юм шүү. Гэрийн даалгавар залуу болоод жирэмсэн бүсгүйн дүрийг тодорхойлоорой. Дүрэн багшин загвар харуулсан тийм ээ. Үер туучийн хэсгээс дүрээс сонгон уншаад төрсөн мэдрэмж сэтгэлээ бичээрэй. Хичээлийн төгсгөлд багш нэг зөвлөгөө хэлээ. Ханаа томоо ихтэй байгаа энэ үед ааруул цагаан идэ дархлаа дэмжих өсөлтөнд сайн байдаг тул өдөр бүр цагаан идэ хэрглэж байгаарай хүүхдүүдээ.